За. За та бүхэнд өдрийн мэнд хүргэе. Монгол Ардын намын бүлгийн ээлж турал хурлалт дууслаа. За хурлаар дөрвөн асуудал хилцсэн. За нэгдүгээрт нь сүүлийн үед энэ манай хөрш хоёр орны хэвлэл мэдээллийн хэрэгслээр гараад байгаа. Монгол улсад бактериологийн үйлдвэр, биологийн үйлдвэр, биологийн лаборатори очлаа. Лаборатори байгуулагдсан эсэх асуудлаар бас хэвлэлээр гараад байгаа. За энтэй холбоотуулаад олонхын бүлэг гадаад харилцааны сайд Бацдаг сайдын мэдээллийг сонссон. За өчигдөр манай гадаад харилцааны яамнаас мэдээлэл гаргасан. За өнөөдөр бас ерөнхийлөгч ерөнхий сайдаа тодорхой хэмжээнд мэдээлэл өгсөн. За ингээд бүлэгдээр бол мэдээлэл өгсөн. Бас та бүхэнд мэдээлэл өгсөн болов уу гэж бодож байна. За гол нь бол Монгол улсад биологийн лаборатори ямар нэгэн хэлбэрээр байхгүй. Монгол улс бол одоо тодорхой хэмжээнд энэ талаараа олон улсад тайлгнах, илтгэх, үзүүлэх төлөв илэн байна гэдэг ингэж илэрхийлж байгаа. За энэ талаар бол мэдээлэл өгсөн учраас дэлгэрэнгүй зүйл ярих шаардлагагүй гэж ингэж бодож байна. За хоёр дугаарт нь эрүүгийн болон эрүүгийн хувьд хянан шийдвэрлэх, эрүү хэргийг хянан шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл засаг газар бэлтгэж байгаа. За энэ төслийг бас их хурлаар хэлэлцсэн, намын бүлэг хэлэлцсэн. За гол нь бол энэ авлигын гэмт хэргийн, авлиг албан тушаалын гэмт хэргийг ялын бодлого гэж чангадахтай холбоотой асуудал байгаа. За хүүхэд, баг насны хүүхэд, за гэр бүлийн хүчирхэлтэй холбоотой хэргийг чангадахтай холбоотой асуудал байгаа. Эдийн засгийн тодорхой төрлийн гэмт хэргийг холбоотой асуудал байгаа. За ийм нэлийн асуудлууд байгаа. За энэ асуудлыг мөн намын бүлгээр хилцээд тодорхой гишүүдэд санал гараад энэ саналуудыг тусгаад хоёр үед бас дахиж бүлгээр хилцгээр болоод шийдвэрлсэн. За гуравдугаарт нь улсын төсвийн тодтгэлийн асуудал хилцсэн. Өнгөрсөн 5 дахь өдөр засгийн газар хурлаж улсын төсөв тодтголо бэлтгэсэн. Тэр талаараа та бүхэнд тайлгалсан байх ёстой, тайлгалсан гэж ойлгож байгаа. За өнгөрсөн бүлгийн хурлаар, өнгөрсөн 7 өдрийн бүлгийн хурлаар Монгол Ардын намын бүлэг хурлаж 2022 оны төсөв тодтгол хийх хэрэгтэй байна гэж үзсэн. Энэ чиглэлийн дугуй засгийн газар 22 оныхоо төсвийн төслөө боловсруулсан, тодтголын төсвийн төслөө. За энэ удаагийн тодтгол 3 зүйл чиглэгдэж байгаа. Нэгдүгээрт нь энэ сүүлийн үед нийгэм бий болоод байгаа үнийн хөрөлтийг бууруулах, инфляцийг тодорхой түвшинд барих чиглэлд төсвийн тодтгол нэгдүгээр чиглэгдэж байгаа. За хоёрдугаарт нь төсвийн бодлогын хувьд хэмнэлтийн хөрөнгө шилжүүлж байгаа гэдэг. Учираас төсвийн хэмнэлтийн хууль гэдэг хуулийг оруулж ирж байгаа. Төрийн хэмнэлтийн хууль гэж. За энэ бол маш чухал ач холбогдолтой гэж бүлэг үзэж байгаа асуудал байгаа юм. Бид ер нь цаашдаа хэмнэлтийн бодлогыг зөвхөн тогтоол гаргаад байгууллага бүрч гэдэг ч юм уу. Үзэмжээр шийдэт байхаар энэ бол үр дүн багтаа байна. Тэгм учраас хууль гарах хэрэгтэй гэдэг засгийн газрын саналыг сая бүрэн дэмжиж байгаа юм. За 3-дугаарт нь олон нийгмийн хүсэж байгаа зарим нэгэн асуудлууд хариултах шаардлагатай гэж ингэж үзэж байгаа. Энэ үднээс хин цэцэрлэгийн асуудлууд, за бага албан тушаалын хүмүүсийн бас одоо тодорхой хэмжээний цалинг нэмэх, нөгөө төвгийн өмнө яригддаг ор нутг руу шилжсэн цалингийн асуудал шийдэгдээгүй гэдэг хүмүүсийг шийдвэрлэх гээд олон асуудлуудыг бас энэ төсвийн тодтголын хүрээнд шийдэхээр засгийн газар бэлтгэсэн байна. За энэ төслийг бол их хурл бол үндсэндээ дэмжиж байна. За энэ 7 хоногт 3 дахь өдөр засгийн газар өргөн барьж нэцлэж, за энэний дараа нэгдсэн чуулган, за тэгээ ажлын хэсэг гараад банк ороодоор хилцээд ирэх 7 хоногт багтаахад дуусгах ийм л одоо чиглэлийг гаргалаа. За өнөөдрийн бүлгийн хурл бол ийм асуудлуудыг хилцэж шийдвэрлэлээ.